Одоогор нийтдээ 736 төсөл арга хэмжээ улсын хэмжээнд төсвийн хөрөнгө оруулалтаар одоо үргэлжилж байна. За үүнээс одоо онцгой анхаарал татсан буюу одоо 8-аас дээш жил одоо үргэлжилж байгаа. За мөн хэдэн хэдэн удаа үүний одоо өсөлт төсвүүдээр суугдсан. За өнөөдрийн хүртэл одоо дуусаагүй байгаа ийм 25 төсөл арга хэмжээнүүд байна. За эдгээр төслүүдийг одоо дахин нягталж үзэх, за яралтай төслүүдийг одоо дуусгах ийм үүрэг бүхий одоо шатасад амар сахнаар ахлуулсан ийм ажил хэсэг байгуулагдаад 7 хоногийн хугацаанд ажиллахаар боллоо. За ер нь эдгээр хугацаа алдсан удаан жил болж байгаа энэ төслүүд нь бол ер нь нэг 60-аас 70% нь одоо захиалагчаас төр талаас төсвийн ерөнхийлөгч захирагч талаас за мөн одоо тэзүү бэлэн биш бэлэн байдал дутуу хангалтснаас болж төсөл удаашарсан ийм судалгаа гарч байна. За тийм учраас цаашдаа одоо төрийн хэмнэлтийн хууль болон удахгүй 1 сарын 1-ээс хэрэгжиж эхлэх төрийн худалдаа авах ажиллагааны хуулийн дагуу одоо зөвхөн зураг төсөл болон бүрэн бэлтгэл ажил нь хангагдсан одоо ийм л төслүүдийг одоо төсөв төлөвлөх үед ийм шаардлагуудыг хангасан төслүүдийг авна. За мөн улсын хурлд өргөн барихтаа одоо 100% бэлтгэл ажил хангагдсан ийм төслүүдийг одоо зөвхөн одоо өргөн барьж байх. За төсвийн захиалагч талаасаа ийм, за төсвийн гүйцэтгэгч талаас мөн одоо төсвийн сахилга батыг сайжруулах, за нэгэнт гэрээлээд авсан болвол одоо ямар нэгэн эрсдэлгүйгээр гэрээнийхээ дагуу гэрээний зөрчил гаргалгүйгээр төслийг одоо заасан хугацаанд амжилттай дуусгаж байх энэ шаардлагыг одоо өндөржүүлэх, за мөн энэ хугацаанд төрөөс үзүүлж болох одоо дэмжлэг болон одоо хөнгөлтүүдийг мөн одоо цаг тухай бүрд нь төрийн талаас одоо ямар нэг хүндрэл одоо хүнд сурталгүйгээр үзүүлж байх ийм чиг үүргүүдийг өглөө.